Монголын хөгжүүлэлт ток шоу хэлж дугаараа эхэлж байна. Би сэтгүүлч Чатханбаатар зочдод харилцахад бэлэн боллоо. Ингээд энэ нэр студид төрөлцөн ирсэн зочдод танилцуулъя. Завуулын урхай хүнд үйлдвэрийн яамны төрийн нарийн мичиг наргийн үүрэг гүйцэтгэгч Батбаяр. Завуулын урхай хүнд үйлдвэрийн сайдын зөвлөх уянга. За ашигт малтмал газрын тосны газрын дарга Баяр Мандал нар хүрэлцээ ирлээ. Та бүхэнд оройн мэнд төргий. Танилцуулж аваад хүрэлцээ ирсэн баярлалаа. За бид энэ удаад эх 10 дугаар сард Улаанбаатар хотноо болох уул уурхайн 7 хоногийн хүрээнд ярилцсан. Гэхдээ эхлээд бас яг энэ салбарынхаа тухай мэдээлүүдийг манай үзэгчдэд өгөөд ярилцлага эхлэв. Бидрийг хүлээж авч ярилцж байгаа өнтөр маш их баяртай байна. Тэгээд уул уурхайн 7 хоногийн хүрээнд бол яг манай салбарын мэдээлэл олон нийтэд нээлттэй болох үүрх юм. Тэгээд геолог уул уурхайн төрийн захиргааны төв байгуулгын хүрээнд ерөн салбараа төлөөлөө танилцуулъя гэх юм бол манай яам дээр бол геологийн бодлогоос ахуулаад уул уурхайн бодлого, хүнд үйлдвэрлэл, нөгөө аж үйлдвэрлэл гэж одоо яригдчихж байгаа газрын тосны асуудлууд бол базагдчих байдаг. За уул уурхайн салбар бол Монголоос гарч байгаа нийт экспортын 94% бол бүрдүүлдэг юм том салбар. Ер нь эдийн засаг манай салбараас ихээхэн хамаатай байдаг учраас одоо салбарынхаа хөгжил, тэ цаашдын чиг хандлагын талаар зөв мэдээллийг иргэдэд хүргэхийг бол зорин ажиллаж байгаа. Оны ихний хагасчлын байдлаар ч юм уу эдийн засгийн мэдээлэл өгөөл сонирхолтой салбарын. Эдийн засгийн мэдээлэл дээр би бас арим нэг зүйлийг тодруулаад хэлээд явчихъя гэж бодож байна. За ер нь экспортын эрдэс бүтээгдэхүүн экспортын мэдээлэл бол 2023 оны эхний 7 дугаар сарын байдлаар бол 8.6 тэрбум ам долларт хүрсэн гэсэн юм бид нарт бол мэдээлэл ирсэн байна. Энэ өнгөрсөн оны мөн үеэс 2.2 тэрбум доллар бас өссөн гэсэн юм үр дүнтэй. За ингээд эрдэс бүтээгдэхүүний экспортын мэдээлэл өгөх юм бол биднэрт бол яг 8 дугаар сарын мэдээ бас ирсэн. Гэхдээ бид нар энийг гайлын бас газар байгууллагатаа нэгтэлж тоогоо нэгтгэх ёстой. За 7 дугаар сарын байдлаар бол бид нар нийтдээ 35.4 сая тонн нөөс экспортлсон байна. Энэ нь бол өнгөрсөн оны үеэс бол 3.2 дахин тус өссөн байна. За эсийн бажмлын экспорт бол энэ оны 7 дугаар сарын байдлаар бол 891 мянган тонн эсийн бажмлын экспортлсон байна. За төмрийн өдрийн ба өдөрт бажмлын экспорт бол энэ оны 7 дугаар сарын байдлаар 3 тэрбум 140 мянган тонн төмрийн өдөр бажмлын экспортлсон гэсэн. За ийм бас том мэдээнууд бас байна. Азори эдийн засгийн үзүүлэлтийг эхлээд тэгээ салбарын тухай мэдээллийг сонирхож байгаа нь энэ тухай мэдээллийг бас үзэгч маань хамгийн их бас хүлээдэг байх тийм учраас бас тодорхой мэдээллийг эндээсээ өгье. Тэгэхээр энэ бол үнэхээр Монгол улсын хувьд хамгийн том салбар гэдэг нь эндээс харагдаж байгаа бах. За тэгээд хоёр дахь жилдээ энэ уул уурхайн 7 хоногийн зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ удаагийн одоо уул уурхайн 7 хоногийн гол ач холбогдол нь зорилго нь юу байна? Одоо онцлог нь юу байна гэж сонирхол. Уул уурхайн 7 хоног бол энэ жил хоёр дахь удаагаа зохион байгуулах гэж байна. А нодин жил бол уул уурхайн 100 жилийн ой зориулаад одоо анх удаа зохион байгуулсан. Энэ бол одоо дэлхийн жишгийн дагуу жишээ нь Канадын Петак бол одоо 3 сард болдог гэдэг дэлхийн одоо бүхэл салбарын хүмүүс мэддэг. Тэрэн шиг одоо Монголын Mining Week бол одоо 10 сард болд юм байна гэдэг ингээд жил болго уламжил болохоор ингээд одоо зохион байгуулад энэ жил хоёр дахь удаа зохион байгуулалтынхаа одоо бэлтгэлийг хийгээд явж байна. Урд өмнөх анх зохион байгуулснаас энэ жилийн онцлог гэвэл одоо юуг илүү одоо өмнөхөөсөө харж гэдэг юм уу те бас илүү зохион байгуулалтанд анхаарч юм уу байгаа бол юу нь илүү онцлог бол тийм нэгэн бол хамгийн гол нь оюутлын гүний уурхай бас нэгдэж ийсэн. Тэгээд өнгөт болон үнэт металдаа бол голчилж бол бид нэр одоо урдлаа зохион байгуулж ийсэн. Энэ жил бол одоо бүх салбар жишээ нь энд шатах ашигт малтмал тэмээ нүүрс газрын тос үнэт бол өнгөт металл мөн шинээр бас өндөр технологийн түүхийд тэгээд ер нь бүх салбаруудад оролцогчтой одоо цогцоор нь хамруулж одоо оролцохыг зорж байгаа. Энэ жилийн 7 хоногийн онцлог ер нь яг түрүү жилийнхаа зохион байгуулалттай төстэй боловч бид нар нэг тийм олон нийтэд Монголдоо төдийгүй олон улстай салбарынхаа мэдээллийг тийм нээлттэй хүргэхийг зориод илүү одоо юу гэдэг нь манай салбарт хэрэгжиж байгаа төслүүдийг онцолж танилцуулах цаашдаа ямар боломж байгааг нь бас нээлттэй хилцүүлэх өвшөө бас зөвхөн уулархан хүнд үйлдвэрийн яамны манай салбар дахь бодлогыг яриа зогсохгүйгээр зам тээвэр хөгжлийн яам эдийн засаг хөгжлийн яам тий байгаль орчны яамныхны бас бодлогын түвшинд ер нь эдгээр салбарууд маань яаж уйлдчихэж уулуурхан төсөл амжилттай цаашаа явж эдийн засагт иргэн нөлөө үзүүлэх хэрэгтэй юм бэ? Нөгөө хариуцлага гэдэг зүйл маань хаана байх юм тий? Төслийг хэрэгжүүлж байгаа хүмүүс нь хариуцлагатай байх хэрэгтэй. Тухайн нутагт амьдарч байгаа хүмүүс нь бас хариуцлагын нэг хэсэг гэх юм бол оо хариуцлага нь манай салбарт яаж одоо үзэгдэж харагдаж
хийгдэх ёстой юм бэ? Тэрийг нь одоо онцлсан байдлаар өдрө өдрийнхөө наривчласан хөтөлбөрийг бол боловсруулж хамаа. Түрүү хэлсэн одоо ийм оролцоог цогцоойдлоор хангахд нэлээд олон анхаарлаа хандуулж байгаа гэдгээр оролцооны тухай сонирхолтой болох уу? Одоо бүгд л салбарын оролцохоор байна уу те? Ер нь бас ирэх зочдын тухайд бас гаднаас их хүлээлттэй байгаа гэж байна те. 10 сарын 7 хоног гэдэг нь тэгэхээр одоо ямар хүмүүс ирэхээр юм уу одоогийн байдлаар уртс мэдгэж байгаа тийм зүйлс байх уу? Тэг энд бол бид нэр одоо гадны хөрөнгө оруулагчд байна, дотоодын хөрөнгө оруулагчд, мөн иргэний нийгмийн байгууллагууд, мөн төр засгийн байгууллагууд гээд одоо бүхэл төлөөллөд хангам нийлүүлэгчд гээд одоо бүх талын төлөөллөдүүдийг оролцуулаад одоо тулгарч байгаа асуудлуудаа одоо тус тустай биш. Жишээ нь одоо хэлэхэд өмнө Монголд одоо их олон арга хэмжээнүүд болдог байсан л та. Жишээ нь Call Mongolia ч юм уу, Discovery Mongolia гээд ингээд жилд бол хэд хэдэн ийм тус тустай одоо ийм форумууд болตก байсан. Эднийг нэгтгээд ерөөсө жилд одоо бүгдээрээ цуглаж хагаад одоо асуудлуудаа нэгтгээд бүгдээрээ нийтээрээ шийдэх. Ийм л одоо хэд л одоо дэлхийн нийтийн жишиг ч гэсэн бас ийм байна л да. Гадны хүмүүс нэлээд сонирхож байгаа хүлээлт байгаа гэж та түр хэлжсэн. Тэгэхээр ер нь одоогийн байдлаар гадны хөрөнгө оруулагчдаас ирнэ гэж мэдгдсэн ч юм уу тийм зүйлс байгаа юу? Бид нар ер нь наривчсан төлөвлөгөө 10 сарын 1 гээд ер нь цацалж эхэлсэн л дээ. Тийм. Гэхдээ яг одоогийн байдлаар ямар сонирхолтой зочид ирэх вэ гэвэл Монгол улсын тийм олон улсын жишгээр геологийн суур судалгаа хийлгэж байгаа. Суур судалгааны ажил дээр утга гадны технологи нэвтрүүлэх гэж оролцож байгаа. Тэр Испаний Excalibur гэх компани төлөөллөд бол өндөр түвшинд ирнэ. Бүгд найм Солонгос улсын бас энэ суур судалгаан дээр ажилладаг баг хамт олон бас яг багаараа ирж өөрсдийнхөө төсөл өөрсдийнхөө хэрэгжүүлдэг зүйлүүдийг танилцуулах юм. Өвшөө бид нэр хөрш зэрэгтэй Казахстанаас одоо үгүй манахтай ашиг малтам техникийн төлөөрөө төстэй орнуудаас бас зочдыг ирүүлж байгаа. Тийм. Манайхаас одоо ямар гэм төсөл хөтөлбөрийг танилцуулахар юм ер нь бэлтгэж байгаа бай. Одоо зочдод гадны хөрөнгө оруулалт зэгцэдэд хандаж тий. За ер нь бол ингээд 5 өдөр эхлээ танилцуулчих гэж бодоод байна. За нэгд өдөр нь болохоор яг засгийн газрын ер нь тийм бодлого тий засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ салбар дээр тийм салбарынхаа одоо бүх салбар орондын уялдааны чиглэлээр төрийн байгууллагууд нэлтгэлээ тавьад явах юм. Хоёр дахь өдөр болохоор бид нар геологийн суур судалгаа тий суур судалгаан дээр үндэслээд бид нар ашиг малтмын тусгай зөвшөөрлүүдийг олгодог. Тэгэхээр тэр талаар танилцуулагдаад явна. Тий хариуцлагатай уул урхааг бас хоёр дахь өдрөө бид нар ярилцах юм. Хариуцлагатай байна гэдэг маань ямар ч хэрэгтэй ингээд. Гурав дахь өдөр нь болохоор нүүрс одоо манай чи экспортын сая маа төрийн нарын дурдсан экспортын асуудал бол нүүрс маш том байр суурь эзэлдэг. Тэгэхээр нүүрсний асуудлыг бол бүтэн өдрөө том танхимаараа хилцээд явна. Газрын тосны асуудал бас байгаа тийм. Тэрийгэ жижиг танхимдаа хилцээд явна. Дөрөвд өдөр болохоор өнгөт оо металл оо зэсийн хандлаар бид нар ярьж эхлэх юм байна. Зэс бас манай экспортын гол бүтээгдэхүүнүүдийн нэг тийм. Тэгээд тавд өдөр болохоор оо ер нь бол цаашдаа ямар төрлийн ашигт малтмал голчилж одоо судлал бид нар зүгээр байна гэдэг дээр бол ингээд ажиллаад явах юм. Одоо ярилцаад явах юм. Тэгэхээр гол гол төслүүд хаана яригдах вэ гэвэл одоо нөгөө экспортод хамгийн том байр суурь эзэлж байгаа. Одоо энэ Өмнөгов аймагт хэрэгжиж байгаа нүүрсний төслүүд бол жишээ нь 3 дахь өдөр дэлгүүр танилцуулагдах нь байна. Цаашдаа одоо экспорт хэр өсөх нь, хэрэглэн хэрэг болох нь, нүүрсний хэрэглээ тий. Тэр талаар илүү ярилцаад явна. Тэгэхээр бас газрын төсний үйлдвэр баригдах байгаа. Тэр талаар бас газрын төснийхөө хэсэгтээ ярилцсан. За дөрөвд өдрөө болохоор өнгөд цэсийн өдрөө болохоор нэг ойтлохоо мэлтгэлүүд явагдах нь байна. Өшөө эрдэнтийн цаашаа юу нэг эрдэнтийн жил үргэлжлэх нь вэ тий. Өшөө бас одоо энэ алтны төслүүд дээр гэх юм бол юун дээр гов алтад хаан алтай гэдэг том алтны төсөл бол хэрэгжих гэж байна тий. Тэгвэл тэр төсөл маань ямар оо явцтай яваа юм. Эндээс бид нэр тухайн нутагт байгаа амьдарч байгаа арт иргэд маань ямар хүлээлттэй байж болохоор юм. Тэгээ тэр бүх талаар бол нийлцтэй хэлцүүлэх юм. Эдгээр оо бид нар дотоодоо ярьж байгаа төслүүд маань бас гадагшаага чиглэсэн мессежүүдийг бас давхар агуулах байгаа. Хөтөлбөр дээр нэмээд хэлэхэд дөрөвд өдөр бас бид нар аж үйлдвэрчлэлтийн талаар хэлцүүлгээр төр байгаа. За энэ дээр бол бид нар бас Монгол улсаас эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэе. Дотоодын хэрэглээгээ өөрсдөө сангадаг болоё гэдэг ингээд зорилго тавиад ажиллаж байна. Үүнтэй холбоотойгоор бас хангийн үйлдвэр, цэсийн үйлдвэрээ яаж барих вэ, яаж хэрэглэх вэ, нөөцөө яаж тогтоох вэ гэдэг бас энэ төрлийн хилцүүлгүүд хэрнэ. За энэ дээр бас гадаа дотоодын хөрөнгө оруулагчд бас ирнэ гэж бид нар тооцоолж байгаа. Урилга өгсөн одохоор оролцохоо мэдгдсэн бас юм хүмүүс байна. Тэгэхээр дөрөвд өдөр бас энэ асуудлаа бид нар ярилцсна гэсэн үг. Тэгэхээр төсөл хөтлрүүд маань, хөтөлбөр тосгүүд маань тухайн
одоо өөрөө экспортын тэр чиглэлд байгаа тухайн хурл болгон дээр танилцуулагдаад явна гэсэн үг. А бид нар оролцогчдод хөтөлбөрөөр нэлээд дэлгэрэнгүй танилцуулахаар тухайн оролцогч маань өөрөө сонгоод за энэ хурлд нь би оролцсон, энэ өдрийнх нь ийм хурлд нь оролцсон гэдгээ бүртгэлээ хийгээд оролцох юм боломжтой байна. 7 хоногийн турш болно. А 5 хоногийн ажлын 5 өдөр одоо гол илтгэлүүд маань ингээд илтгэдэгнэ. Мөн одоо бас баг хэмжээгээ те баг танхимд бас төрөл төрлөөр ингээд салаад хуралдах хэмжээл болж байна те салбар хуралдаан гэх мэтлэнгээр. За энд бол иргэдэд бас нээлттэй байх уу? Одоо иргэдийн сонирхсан иргэд эндийг яаж оролцох боломжтой гэдэг. Ер нь майнинг week арга хэмжээний бас нэг зорилго бол бид нар хариуцлагатай ил тод байх. Иргэдэд мэдээллийг үнэн зөв бодиттой өргөх ийм зорилго. Одоо орон нутгийн уул уурхайн толботтой иргэдийн ойлголт туугаас мэдээлэл бүрэн зөв очтгоогаас нэг ийм эсэргүүцэлт юм ийм үйл ойлголцол гардаг. Тэгэхээр энэ майнинг week арга хэмжээндэр бол бид нар энэ бүх юмыг нээлттэй тавьж байгаа. Тэгэхээр сонирхогч иргэд бүгд бүртгүүлээд оролцох боломжтой. Бүгд нээлттэй явна. Бас энэ бид нар хурлын үйл явцыг бас нээлттэй ил тод одоо Уулуурхай хүнд үйлдвэрийн яамны Facebook page-ээр ч юм уу Монголын Уулуурхай хамтран зохион байгуулж байгаа Монголын Уулуурхай үндэсний ассоциацийн Facebook page-аар сурлуудыг нээлттэй ил тод нэвтрүүлээд явна. Тэгэхээр энэ мэдээллийг хүрсө хөссөн хүмүүс болгон авах боломжтой, хөссөн бүх оролцох боломжтой гэж үзэх хэрэгтэй. Гагцгүй бид нар бол заал танхимынхаа баг тамжинд бас хязгаарлагдчихсан юм л. Тийм учраас нэмж хэлэхэд бол одоо төрүүлж бүртгүүлвэл одоо оролцох боломжтой тийм ээ. А тий. Наад үл хүний тоо хязгаартай учраас тий. Орон нутгад яг иргэд манай орон нутгад инглиэд энэ газар ухлаа инглиэ гэсэн гомдлууд их байдаг учраас бас ирээд бодлолтой танилцаад мэдээллүүдийг авах боломж нь бол нэгдэд бол нээлттэй байна. Хамгийн гол нь бүртгүүлэх шаардлагатай. Нэг бол тоо хязгаартай гэж хэлэх хэрэгтэй баг тий. Заалны маань нөгөө багтаамж шалтгаалаад тий. Тэр нь бас давхар цацагдах учраас тий байр гондлоор бас юм. Үзэж бас бол. За ямар ч гэсэн уулынхан салбарынхан түрүүн хэллээ урд өмнө бол тус тустай олон ингэж чуулга уулзлууд формат хийдэг гэсэн бол өнгөрсөн жилээс ингээд нэгтгэхэд нэг 7 хоногийн хүрээнд ингээд яг салбарынхаа тулгумцсан асуудлыг ярьдаг боллоо гэж тэгээд энэ жил ч гэсэн бас яг энэ хүрээнд ингээд яг энэ салбар тулгумж байгаа асуудлуудаа ярилцгаа гэж юм зүгээр яг ингээд хэлэхэд одоо энэ салбарт яг юу тулгумдаад байна гэвэл тий одоо 1997 онд анх нөгөө ашт малтамлын хууль анх гарснаас хойш бас бид нэр ийм алдаатай болон олдтой одоо бас алдсан ч юм их байна л да. Тэгээ энэ болгоныгаа бас бид нэр одоо хоорондоо ярилцсан юугаа засах вэ тийм ээ? Засах боломжууд юу байна? Аа тэгээд энэ жилийн бас нэг онцлог нь одоо ашт малтамлын тухай хуулийн шинжилсэн найруулгыг одоо өргөн барих гэж байгаа энэ намрын чуулганаар энийг бас бид нэр энэ одоо чуулган дээрээ хилцүүлнэ. Яг энэ дээр тодорхой асууж байна. Яг энэ ашт малтамлын хуулийн шинжилсэн найруулга өргөн барих гэж тийм яг юу өөрчлөгдөж байгаа вэ энэ хуулиар тодруулж болох уу? Тэгээ энэ бол 2006 оноос хойш бол одоо хамгийн том өөрчлөлт. Одоо энэ тий одоо сүүлийн 20 жилдээ бид нар юун дээр алдсан, чи амьдралд бас юунд болохгүй байна, юуг нь засах ёстой гэдгээ бас бид нар ярилцсан, тэгээд өргөн барьж байгаа. Аа тэгээд хамгийн гол агуулга нь болохоор ер нь одоо бид нар ингээд тусгай зөвшөөрөл бол их олон байна, орон нутагт хийх байна гэж байгаа боловч яг өнөөдрийн байдлаар Монгол орны газар нутгийн 4% хүрэхгүй газар нь л одоо тусгай зөвшөөрөлтөд хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл байгаа. Тийм учраас бид нар бол судалгаагаа ямар ч байсан нэмэгдүүлэх хэрэгтэй. Монгол орноо бид нар бас ямар баялагтай юутай гэдэг энэ судалгаа болон одоо хайгуулаа эрчимжүүлэх хэрэгтэй байна. Харин ашиглалтыг бол харин илүү одоо хариуцлагатай тийм ээ илүү одоо нөхцөл гэдэг нь шаардлагыг илүү чангаруулсан одоо хин дуртай биш зөвхөн мэрэгжлийн одоо ийм одоо аж ахуйн нэгжүүд л одоо авах хэрэгтэй гэдэг ийм шаардлага тавьж байгаа. За баярлалаа. Иргэд 7 хоног руу оръё. Төрөө хэлсэн иргэд маань оролцох боломжтой. Гэхдээ бас бүртгүүлэх шаардлагатай. Тэгэхээр энэ бүртгүүлэх нь цахимаар явагдах нь гэж ойлгож байна те. Энэ цахим мэдээлэл бүртгүүлэх нь болгүй байгаа. Тэг майны week цэгэмэн гэж ороод бүртгүүлэх хэсэг дээр нь бол яг сонирхож байгаа зүйлүүд сонирхож байгаа хэсгүүдэд дараад өөрийгөө бүртгүүлэх боломжтой. За ирж оролцож байгаа танхим дүрэлтэд хамаарах тохиолдолд те. Өгөө тохиолдолд яг хөтөлбөрөөр харж агаад яг тухайн өдрийнхөө тэр лайвыг цацж байгаа үед нь бас сонсох боломжтой шүү. Тийм. Цахимаар бүртгэлээ гэдэг нь тийм одоо энэ сэдвийг сонгож байна. Тэнд энэ хуралд би оролцоо, энэ илтгэлийг сонсомоор байна гэд. Цахимаар яг өөрөө оролцох хүмүүс нь бүртгүүлэх хэрэгтэй байна тийм. Бүртгүүлэх сонирхолтой иргэд маань mining week цэгийн байна гэд вебсайт ажиллаж байгаа. За энэ бас өдлөн жилийнхэн бид нар мэдээ мэдээллийг багтаасаад энэ жилийн бүртгэл болон хурлын талаарх мэдээлэл бүх дэлгэрэнгүй мэдээлэл энэ вебсайт дээр орноо. Ороод үзэх юм бол бүртгэл хэсэгтэр нь тэр тухайн өдрийн хөтөлбөрүүд
оролцох сонирхолтой хурал бүгд байгаа. Тэгэхээр ороо дөр оролцох сонирхолтой хурлуудаа бүртгэлээ гэдэг харахад их амархан байдлаар бид нар аль болох шийдэж байгаа. Тэгэхээр иргэд манд бас тэнд хандаад бүртгэлээ илгүүлээд хурлын мэдээллийг бас аваад явах боломжтой гэж. Майнинг үг чиг юмаа гэж. Тэрүүгээр цахимаар бүртгүүлэх боломжтой. Энийг оролцъё гэсэн ажхуйн нэгж байгуулга иргэд байвал. Ер нь бүртгэлийг бол дан цахимаар хийж байгаа. Тэнд бол ямар нэгэн байдлаар хин нэгэнд одоо юу гэдгийг төрүүлээ боломж гэхгүйгээр цахимаар бүгд ерөөсө бүх оролцогчд гадныч бай, дотоодынч бай бүгд оролцогч цахимаар бүртгүүлж байгаа. Мэдээж бас бүртгэлийн хугацаатай байгаа хэрэгтэй. Бидний дараа бүртгүүлэх хэрэгтэй. Яг нь бүртгэлийн маань хугацаа гэж бид нар тавихгүй байгаа боловч заалд үргэлт маань дүүрээд болчих нь бол бид нар тэр тухайн хурлын бүртгэлийг хаанаал гэсэн үг. Эсвэл эхэлцэн одоо цахимлцсан байгаа юм тий. Өөр одоо бас сонирхолтой байна л да. Одоо илтгэлүүд байна. Одоо энэ геологийн суурь судалгаа танилцуулна гэж байна. Ач холбогдлын илтгэлүүд. За тэгээд тэр нүүрсний салбарын өнөө ба ирээдүй. За тэгэл газрын цусны бүтээгдэхүүн, оюудлагын гүний уурхайн симпозиум гэж байна. Ингэх мэт нэгэд яг салбарын тулгымцсан бүх асуудлуудаар энэ төрөлдсөн илтгэлүүд тавигдаж хурлууд болох нэ. Бид нар тухайн салбарын төрөлдсөн илтгэлүүдээс гадна салбар хоорондын уялдаагаа бас давхар ярина. Бид нар хариуцлагатай уул уурхай гэдэг илт тод байдлаа ярина. Бас энэ уул уурхайн салбарыг зөвхөн дангаараа хийх боломжгүй байдаг. Одоо бид нар өмнө нь ярьдаг зам тээврийн хөгжлийн амтайгаа, байгаль орчны амтайгаа, за мөн бомтын сайттайгаа яриад энэ экспортын бүтээгдэхүүнийг яаж хурдан шугаар гаргах уу, яаж иргэдэд мэдээлэл илт тод хүргэх үү, салбар хоорондоо яаж хэрхэн хамтран ажиллах уу, уялдаагаа яаж зохион байгуулах уу, төрийн байгууллагын хоорондын уялдаа ямар хөө гэдэг бүх юм бас нэгдсэн байдлаар хилцгийг гэж байгаа. Ингэж хилцэхдээ бид нар зөвхөн дотоороо биш бүх одоо энэ салбарт оролцогчд бүгд нь нээлттэй байдлаар хилцээд ингээд хурлуудаа хуваарлаж явсан баг. Тэгэхээр яг нь ер нь асуудалтай их цогцоор нь хандыг энэ бүх юмудаа нээлттэй байлгаа л гэдэг байдлаар ингэж хандаж зохион байгуулж байна. Тэгэхээр олон жилийн зохион байгуулах уу? Тэгж төлөвлөж байгаа. Тийм жил бол. За тэгвэл 10 дугаар сарын 9-өөс 13-ны өдрүүдэд Улаанбаатар хотно майнинг вик буюу уул уурхайн 7 хоног болох нэ. Энэ хүрээнд үзэгч та бүхэнд мэдээлэл өгч дээ. Тэгээ бидний бас ярилцах цаг дуусах тийш хандж дээ. Тэгээд миний асуугаагүй та бүхэн бас яг тийж үзэгчтэй хандаж хэлэх гэсэн зүйл байвал та бүхний үгээр бас ярилцлага өндөрлөл. Уул уурхайн хүн төрлийн яамнаас юу хэрэгжүүлж байгаа бас мэдээ мэдээлэлээр товчхон дурдах хэвээр байна. За бид нар намрын чуулганаар сая баяр мандал дарга мөн хэлээ. Намрын чуулганаар өргөн мэдүүлэхээр ашигт малтын тухай хууль дээр ажиллаж байна. Энэ бол шинжсэн хариулга бол маш гол бас бидний хийх ёстой нэг ажлын нэг байгаа. За бас бид нар уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийг бас баталсан. За энэ маань бол 2023 оны 7 сарын 1-ээс одоо ингэ хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлж байгаа. За бас биржийн тухай хуулиа бас бид нар дурдсан зүйтэй байна. Энэ бол биржийн тухай хууль өвчин төгөлдөр мөрдөгдөж ихсээр бид нар бирж арилжааг хийчихсэн. За ингэснээр төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа илт тод нээлттэй болж байна. Гэрээ хэлцлүүд ил болж байна. Уул уурхайн бүтээгдэхүүний одоо үн юм яг одоо олон нийтэд нээлттэй болж байна. Иргэдийн хардлага төрөөд байгаа дотроо цаана уур одоо 8 альцдаг ил талд байдаг гэдэг бүх юм бол бирж арилжаалагдаж байна. За ингэснээр бас шилэн болж байгаа. За бүтээгдэхүүнүүд тавих татвар бас эдгээр бас одоо тэгэ нэ биржийн үнээр тогтоогдож байгаа хэрэг бодиттой болж ин гэсэн. Тэгээ бас ийм давуу талууд гарч байгаа. За мөн салбарын шинтгэлтэй холбоотой та дөрөвч дуртлаа бид нар дуртлаа. Геологи хайгуулын ажиллаа бас хийж байна бид нар. За мөн олборлолт боловсруулалтын ажил дээр бид нар анхаарч байна. За бүтээгдэхүүнийг эцсийн болгох тал дээр бас анхаарч ажиллаж байна. Үүнтэй холбоотойгоор бас аж үйлдвэрчдийн үндэсний хороог байгуулсан уул уурхайн хөндөл төрийн сайд ахлаад дотоод дөрөвдөд хороотой гээд ажиллаж байна. За эцсийн бүтээгдэхүүн гарах талаар зорж байна. Гэх мэтлэнгээ зүгээр манай яамны зүгээс бас нэлээд олон хийж төлөвлөсөн ажлууд байна бас одоо хийгдэж байгаа ажлууд бас байна л гэж. Тий, манай ер нь салбартай холбоотой нэг жан тийм эсэргүүцлүүд бол явдаг аа. Тий, ихэвчлэн бол тэр нь тийм манай салбарын мэдээлэл одоо юг тийм бид нэр төрийн байгуулгын зүгээс хангалттай өгч чаддгүй юм шиг байна. Тэгэхээр нөгөө яг өөрсдийнхөө хийж байгаа үйл ажиллагаа ямар бодлого баримталж байгаа юм? Яагаад энэ газар суур судлаа хийж байгаа юм? Яагаад энд хайгуулахыг шаардлагатай байгаа юм? Бүх хайгуул хийж байгаа газар болгон орд болдоггүй маа. Тэ бараг 200 хайгуулын талбайгаас нэг нь л орд болох магадaltaй байдгийн шүү гэдгээ ингэж илүү тийм тод ойлгуулж өгөөгөөс болоод одоо суур судлаач хийхэд хүндрэлтэй хайгуулч хийхэд хүндрэлтэй байгаад байдгаа. Тэгэхээр ийм ч бас одоо майнинг вик-ээр дамжуулаад энэ уулархаан 7 өнгөрөөр дамжуулаад бид нар яг их усүрээсээ мэдээлэл ингэ цацхыг оролтж байгаа юм шүү. Тэгэхээр сонирхоод сонсоод үзээрэй. Тэгээ бид нар панел хилцүүлгүүд бас байгаа өдрөөр. Тэр панел хилцүүлгийнхаа үеэр оролцогчдийнхөө оролцогчдийнхөө мэдээллийг бас ингэ хүргээд 40 өдрөөс хулаад цацаад эхэлсэн байна. Тэгэхээр ардны одоо иргэдэстэй одоо яг тухайн панел хилцүүлэг дээр ийм асуултыг асуугаад өгөөч гэсэн тохиолдолд бас бид нар бичиж авч байгаа өмнө нь ингэ бэлдэж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр нас идэвхтэй оролцоорой. Тий, яг хэрвээ ямар нэгэн мэдээлэл сонсох юм бол заавал их усрээс мэдээлэл аваарай л гэж хэлэх хэрэгтэй байна. Тэгэл.
За манай ашигт малтмал газрын тосны газрын хувьд хэлэхэд бол одоо өнгөрсөн нэг жилийн хугацаанд бид нэр юу хийвэ тийм ээ нэг чуулганаас одоо дараагийн чуулганы хооронд гэвэл бид нэр сонгон шалгаруулалтын тусгай зөвшөөрлийн сонгон шалгаруулалтыг одоо цахимаар явуулдаг болсон байна. Энэ бол маш одоо нээлттэй одоо ил тод явуулдаг болсон. Тендер гооцыг имэн гээд сайтаар бол ил тод явуулдаг болсон. Тийм учраас ямар ч одоо хил хамгүй одоо маш юм сайн болсон гэж бодож байгаа. А түүнээс гадна манайх бас энэ орон нутгад байгаа одоо энэ асуудлуудаа хурдан шуурхай шийдвэрлэхийн тулд одоо орон нутгийн салбарууд энэ жилээс байгуулагдж байгаа. Долоо аймагт одоо ингээд бүсчлээд байгуулж байна. А тэгээд тодорхой асуудлуудыг бас энэ хурал дээр ярих учраас энэ мангийг бас арга хэмжээнд одоо сонирхож идэвхтэй оролцоорой үзээрэй гэж бас хүмүүст одоо хандаж хэлмээр байна. Монгол Улсын Засгийн газрын барьж байгаа 6 сэргэлт байгаа. Тэрний нэг нь бол ажилд үйлчлэлтийн сэргэлт байна. Энэ бол яг танай хамтаа бас холбоотой байна. Энэ хүрээнд бас бүр юм тодорхой ажилд үйлчлэлт гэсэн тийм илтгэлүүд хилцүүлэг өрнөх нь байна. Тэгэхээр энэ хүрээнд бас хийж байгаа мэдээлэл байл үгөө дэрслэгэн дээр. Төрөө бас товчхон дурдсан л да. Ажилд үйлчлэлтийн үндэсний хорог уулуурхаа хүнд үйлдвэрийн сайд ахалж байна. За дотроо бол эсийн асуудал хариуцсан дэд хороо, ган төмөрлөгийн асуудал хариуцсан дэд хороо, за мөн нүүрсгүй болсруулах дэд хороо асуудал хариуцсан дэд хороо мөн хөнгөн ажилд үйлдвэрийн гэсэн юм. Дөрөв дэх тороогоор үйл ажиллагаа явуулчихсан. За хорооны үйл ажиллагаа маш идэвхтэй явагдаж байгаа. Бид нар бол аль болох эцсийн бүтээгдэхүүн гарах түрүүнд дурдсан ийм ажлуудыг хийгээд суур судалгаануудаа хийгээд энэ төрлийн бүх мэдээллүүдээ аваа. За хөрөнгө оруулж бас хамтран ажиллах сонирхолтой аж ахуй нэгжүүдтэй уулзж гээд төр хувийн хөвшлийн талаар хамтарч ажиллаж гээд. За хорооны гишүүдэр бол бид нар зөвхөн төрийн байгууллага биш хувийн хөвшлийн томоохон төлөөллөдөд оролцуулаад ажиллаж гээд. За яг энэ чиглэлээр бүгд нам татдад улсын мужийн за яг ийм чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа ган төмөрлөгийн үйлдвэрүүдтэй холбогдсон. За эдний бас хүмүүс маань одоо яг энэ оны 9-р сарын 19-21-ний хооронд Монгол улсад бас ирж ажиллахаар байна. Манай улсын нөхцөл байдал, за үйлдвэрийн байдал, за төгөөд нөөц төр зэрэг дээр хамтран ажиллах сонирхлоо илэрхийлээд харилцан туршлага судлаад явъя гэд ингээд явж байна. Тэгэхээр хорооны үйл ажиллагаа нэлээ өтөхтэй байгаа. Энэ ондоо бас маш их ажил төлөвлөсөн байна. За бид нар бас хугацаанд амжуулаад хийх болов хорооны үйл ажиллагаа их зөв зүйтэй сайн байх юм бол энэ эргээд Монгол улсад хэрэгтэй эцсийн бүтээгдэхүүн гарах дотоодын нөөц олцоогоор бид нар одоо ган төмөрлөг болон бусад одоо аж ахуй нэгжүүд одоо юмдууд бүтээгдэхүүнүүд хангах юм боломжтой гэж хараад ажиллаад явчихна. За баярлалаа. За бидний ажил гоор өндөрлөж байна. Тэгэхээр урилга хулаад хүрэлцэрж үзэж маань мэдээлэл өгсөнд талархсанаа илэрхийлье. Та бүхний цаашдаа ажил амжилт хүсье. Баярлалаа. За бидний гасан анхаарал үндсэн үзэж та бүхэн талархсанаа илэрхийлье. Монгол Улсын хөгжлөөрөө ТV 5 телевизийн Монгол Улсын хөгжлийн ток шоу ээлж дугаараа өндөрлөө. Өнөөдрийн зочин Уулуурхай хүнд үйлдвэрийн хамны төрийн нарийн мичгийн дарга Батбаяр. За Уулуурхай хүнд үйлдвэрийн сайдын зөвлөх Уянгаа. За Ашт малтмал газрын цэсны газрын дарга Баяр Мандал нар байлаа. За 10 дугаар сарын 9-өөс 13-ны өдөрт Улаанбаатар хотноо одоо майнинг вик буюу одоо Уулуурхай 7 хоног болно. Энэ хүрээнд төгс та бүхэнд бас мэдрэнгүй мэдээлэл өглөө. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Дараагийн дугаар уулзлаа баярлалаа.